За, гишүүд, энэ өглөөний амгалан айлтгая. Ажлын хэсгийн гишүүн Батчулуун эмчээс нэг асуулт байна. Тэгээ Батчулуун эмчийн хувьд бол Монголд бас яг энэ эд эрхтэн шилжүүлэн суулгах чиглэлээр бас олон жил ажилласан. Тэгээ олон хүнд бас одоо амь амьдрал, олон гэр бүлд бас амь амьдрал бэлэглэсэн ийм ачтай хүн байгаа. Би бас тэр ачийг нь хүртсэн хүмүүсүүдийн нэг байгаа. Тэгээд энэ одоо хууль эрх зүйн орчноо сайжруулахаар одоо ингээд үргэлжлүүлж идэвхтэй ажиллаж, энэ хуулийн төсөл дээр бас нэлээд идэвхтэй ажиллаж бас талархаж байгаа. Тэгээд энэтэй холбоотой яг таны туршлагатай холбоотойгоор нэг асуулт байна. Энэ хуулин дээр эд эрхтэн эд эс шилжүүлэн суулгах асуудал хариуцсан төрийн захиргааны байгууллага байгуулахаар заасан байгаа. Тэгэхээр яг энэ нь өөрөө төсвийн асуудал байгаа учраас энэ оноос одоо шууд энэ төвийн асуудал бол яригдах бололцоогүй. Тэгэхээр энэ зохицуулалтан дээр ямаршуу байдлаар хэзээнээс ямар байдлаар статусаар хийхээр одоо төлөвлөгдөж байгаа вэ? Тэгээд дээр нь хоёр дахь асуулт нь болохоор олон улсад бас яг энэ эд эрхтэн шилжүүлэн суулгах төвтэй холбоотой асуудлууд бас энэ донорын олдоц, өвчлөл, тэгээ эдийн засгийн хүчин чадал зэргээс хамаараад тодорхой тооны одоо жишээлбэл ийм тоонууд байдаг. Жишээлбэл тэдэн сая хүнд одоо ийм хэмжээний ийм чиглэлийн үйл ажиллагаа явуулдаг төв байхад болно гэсэн. Тэгэхээр энэ чиглэлээр ер нь энэ төвийн одоо энэ агентлаг ч юм уу дээр ямаршуу бодлого баривал зөв бэ? Энэ талаар та юу гэж бодож байгаа? Энэ талаар хариулж өгөхийг хүссэн. Ийм хоёр асуулт байна. За, хэн хариулах вэ? За, 4 номер дээр ажлын хэсэг Батчулуун эмч хариулъя. Энхтүвшин гишүүний асуултанд хариулъя. За, ер нь бол анх манай энэ хуулийг санаачилсан Улсын хурлын гишүүн Чимбүрэн тухайн үед энэ хуулийг санаачилсаар бол ер нь бол төрийн захиргааны байгууллага байна. Тэр дотроо бол агентлаг байна гэсэн асуудлыг оруулж ирсэн. Тухайн үед бол манай ажлын хэсгийг ахиулж ирсэн өнөөдөр ерөнхий сайдаар ажиллаж байгаа Учрал гишүүн бас энэ асуудлыг дэмжиж байсан. Гэхдээ бид нар явцын дунд бол манай үйл ажиллагааг бол илүү тохируулах ажил нь бол энэ үндэсний төв байх нь зүйтэй юм аа гэдэг асуудлыг бол эрүүл мэндийн яамн дээрээ удирдлагуудтайгаа ярьж шийдсэн байгаа. За, хоёр дахь асуулт нь тэр дэлхийд одоо дэлхийн эрүүл мэндийн байгууллага, дэлхийн эрхтэн шилжүүлэн суулгах нийгэмлэгээс ер нь бол улс орнуудад рекомендаац заавар өгдөг. Тэрэнд бол 3.5-аас 5.5 сая хүн амтай улс оронд бол нэгээс хоёр эрхтэн шилжүүлэн суулгах төв байх нь зүйтэй гэдэг. А харин энэ манайх шиг одоо энэ саяны яригдсан агентлаг биш, энэ үндэсний төв шиг асуудал бол улс орон болгон байдаг. Одоо дэлхийд 93 орон эрхтэн шилжүүлэн суулгах эмчилгээ хийж байгаа болно. За, баярлалаа. За. За, Гомбын Ганбаатар гишүүн асуултаа асууя.